За, бүгдээрээ сайн байцгаана уу? Шинэ бичлэгээр уулзж байгаадаа баяртай байна. Баяртай. Өнөөдөр бид хоёрын хийх шинэ бичлэг бол За, надаас эхэлье. За чи эхэлдэг бол. Миний нэг дэхтэй бол Мистер юу лээ? Ямар дуу юм? Merry Christmas дуу биш ая. Ая юм уу? Аа. Merry Christmas, Mr. Lawrence. Барьсалчлаа. Merry Christmas Mr. Lawrence гэдэг нэртэй дуу. Энэ дуунд яагаад Мандахай хамгийн дуртай болсон бэ гэхээр би анх жоохон байхдаа Мандахайг үерхэх санал тавиад гуйж байхдаа энэ дууг 8 нуурын эрэг дээр ишиглүүлж байлаа. Тэр цагаас эхлэн энэ дуу ая Мандахайгийн хамгийн дуртай ая болсон юм. Гэхдээ энэ дууг хором яа л да. Энэ дууг гэхдээ хоримон дээрээ дахиад яв тавина. Бүжиглэхдээ хоримын анхны бүжгээ хийхдээ энэ аян дээрээ бүжиглэнэ. Тэ? Яа, би уйлаа салахгүй байх. За, баярлалаа. Тэгэхээр яг одоо яг миний нэгт байгаа дуу бол Давай Дашагийн яг чам шиг гэдэг дуу байна. Тэгээд би ер нь дуунуудын их хувиас нь илүү cover-т нь бас аягүй дуртай. Тэгэхээр энэ cover-ыг бас сонсогч. Энэ охин өөрөө дуулсан юм. Аа. Юу вэ? Арай гоё жаз юм л орсон байна. За, тэгэхээр ийм дуу байлаа. За, Мандахайгийн хоёр дахь дуу руу шилжицгээе. Ингэсэн үү дээ. You and Me гэдэг нэртэй дуу. За, энэ Flames гээд шинэ гарсан дуу. Гэхдээ хүмүүс тэр сонсдоггүй юм билээ. Би тэр өөрсдөө аягүй дуртай. Би ч гэсэн дуртай. За, ийм хөөрхөн дуу байгаа. Мандахайгийн хоёр дахь дуу. За, миний Миний дууг яагаад удаа бүр жоох юм болоо өөрийнх нь дууг 1 минут явуулаад. За, миний хоёр дахь дуу болохоор жоохон аягүй их сонсдог байсан дуу миний. Татарыг угаасаа сонсож үзээгүй хүн гэж бараг байхгүй байх. Гэхдээ миний сонсдог байсан дуунуудаас бол Татарын ганцаараа хэмээх дуу бол миний зүрхэнд хамгийн хонигшиж үлдсэн. За, бол. За, ийм гоё дуу байна. Татар бол амьд домог шүү. За, миний гурав дахь дуу бол Сачин Сачин Сачин. Money. Би зөв хэлсэн сайн. Тий, саш. Money. Ямар харьгаа дуунд дуртай юм бэ? Машинд хажид суухаараа энийг л арилаад байдаг шүү дээ. Мандахайгийн гурав дахь дуртай дуу бол Бүгд мөнгөд дуртай, мөнгө чиний сул тал. Хүүхнүүдэд бас дуртай, хүүхэн чиний сул тал. Бензний судал тухтай, бенз миний сул тал. Гэрэлийн хурдаар дуусан. Гэхдээ бараг харахгүй. Таарч байна, таарч байна. За, тэгэхээр миний дуртай гурав дахь дуу бол рэпер Lil Jon, Ludacris-ийн хамтарсан Yeah. Энийг бараг мэдэхгүй хүн байхгүй. Яагаад чи энэ дуу яг тийм нэг би бол үг мүгийг мэдэхгүй. Зөв аянд нь аймар дуртай. Тэгээ жоохондоо ингээ үгийг мэдэхгүйсэндээ яг ингээл дуулж байгаа юм шиг дагаал дуулаад байсан. Одоогоороо чинь яг тэгдэг. Тэрээс үгийг мэдэхгүй. Гэхдээ аймар дуртай. За, одоо миний дөрөв дэх Ааш, дөрөв дэх дуу бол зүрхэндээ аймар юм буруу темптэй хэлсэн. AMC-ийн зүрхэндээ юм байна тий. Артист AMC-ийн зүрхэндээ энэ дуу бас 8-02 дээр аягүй сонсдог байсан. Анх дугаар явж надад зориулж энийг чи нөгөө яагаа нэг эмо хийсэн над руу стори меншн хийжсэн чинь намайг аймар хэрэгтэй. Тийм үү? А тэгээд дуртай болсон юм. Би стори хийгээд унтахад дуртай болсон юм байна. Алгагүйгээр намайг алсан алсан алуурчиндаа би хайртай хайртай үнсэлцэхдээ сэтгэл сорсон сорсон магадгүй би жоохон so sad so sad онгор залуу насандаа галзуурах сансара сансара зөвхөн зүрхэндээ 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 yeah yeah намайг санаарай санаарай зөвхөн зүрхэндээ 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 yeah yeah намайг сансара сансара зөвхөн зүрхэндээ. За, баярлалаа. За, маш гоё дуу дуртай байна. Угаасаа гоё дуу шүү. За, миний дөрөв дэх дуртай дуу бол Ямар удаан бичсэн бэ? Charlie Puth-ийн Attention. Been running around, running around, running around, throwing that dirt all on my name. 'Cause you knew that I knew that I knew that I'd call you up. You've been going around, going around, going around every party in LA. 'Cause you knew that I knew that I knew that I'd be at one. Ooh, and you just want attention. You don't want my heart. Maybe you just hate the thought of me with someone new. За, ингээд Мунтагийн тав дахь дуу дуртай дуу бол T R G Love the Beat. Оо, энэ ч бас домог дуу шүү. Би ч бараг багтаа аймар сонсдог байсан юм. 너무 뻔해 나는 오늘도 혼자서 아 심심해 결국 이렇게 하루가 지나가겠지 바라봐 지나가는 저기 커피처럼 봐 나도 저렇게 사랑할 수 있는데 너무나 외로워 나도 lovey-dovey-dovey lovey-dovey-dovey 더 이상 혼자 두지 마 이제 lovey-dovey-dovey lovey-dovey-dovey 너는 어디에 yeah lovey-dovey-dovey lovey-dovey-dovey 너를 꼭 찾아. Баярлалаа. Бас л домог шүү нээрээ. За, миний тав дахь дуртай дуу бол би энийг яг нөгөө нэг өсвөр насны нэг 5-аас 8 дугаар ангидаа аймар сонсдог байсан. Тэгээ яагаад чи шинэ утас авах болгондоо ч юм уу утсаа солих болгондоо энэ дуу хамгийн түрүүнд татдаг. Дээрээс нь миний сэрүүлэгний аян дээр бас явдаг байсан. Энэрэл NMN хоёрын хамтран дуулсан Шүлэг хэмээх дуу байна. Дурлалаар өвдөж хуурын чавхдас шиг хөг орж хувцсан дотроо шатаж явхад зэрсээ бороо шиг дурлал зүрхийг минь гунигаар норгож зөвхөн чамаас самсан жаргалын тийн хагасыг ч гэж чадаагүй л яв. Баярлалаа. Ийм дуу байлаа. Жоох уйдах. За Мунтахагийн хамгийн сүүлийн дуу. So far ever. Аа, чи энийг нөгөө Spider-Man-ы нөгөө нэг Gwen Stacy хүрдэг хэсэг дээрээс нөгөө нэг эвлүүлсэн байсан дуун дээрээс гараад дуртай болж байсан уу? Тийм байх тий. Гайхамшигт хүн алзтай нөгөө Gwen Stacy доош унаал ингээл шүлс нь хүрэхгүй өгдөн шүү дээ. Яг тэр хэсэг дээр ингээд дууг нь эвлүүлсэн байсан. Би тэгэл энэ So Far Away гэх энэ дууг анх сонсоол яг тэр үеэс эхэлж дуртай болчихсон да. Мантахад гэсэн чинь бас айгүй дуртай юм. Ямар цаа. Би тэр ямар нэг тэний юм яриад. За. Гоё сонсоцгооё. Таашаал авсан сонсоцгооё. Light 'em up, tell me where you are, tell me where you are. The summer nights, the bright lights, and the shooting stars, they break my heart. I'm calling you now, but you're not picking up. Your shadow's so close, if you're still in love. Then light a match, baby, in the dark. Show me where you are. Oh, love, how I miss you every single day when I see you on those streets. Oh, love. За баярлалаа. Сүүлдээ яг эмо дуу сонсоо ярьслаа шүү. За тэгэхээр миний хамгийн сүүлийн дуу бол бас л артист AMC-ийн. Гэхдээ энэ дууг хүмүүс нэг амар сонсдоггүй, нэг хит болоогүй л дээ зүрхэндээ тэр шиг. Тэгтэл айгүй гоё дуу. Энэ дуу бол Zombie. Тэнгэр дээрээс доороос чиний хоолой холоос зүрхэн дотор талаас намайг ирээд аваач. Нэг л санаа зовоод хэцүү байгаад байна уу? Хундагдар залуу шатан нуруул дээр чинь шими шими я. Дээрээс доороос чиний хоолой холоос зүрхэн дотор талаас намайг ирээд аваач. Нэг л санаа зовоод хэцүү байгаад байна уу? Хундагдар залуу шатан нуруул дээр чинь шими шими я. Агараас бариад хязгааргүй хамт бүжиглээ. Дэндүү дотогшоо болохоор харцаараа би хайр Урсах цаг хугацаа дундуур үнсэлцэх боломж их би. Зовлон бүрээс чинь салгаад амар тайван болж үлдээ. Нэг амар од биш дээ. Одоо ш. Үгүй од биш. Биш чи харалтай YouTube үзэлт нь 1800 бүр 2020 он тавьсан байхад 1809 мянган хүн үзсэн байна. 2К 2К лайктай. Тэгэл явдаг шүү дээ. За тэгээ ер нь нэг иймэрхүү байна. Тэгээд хамгийн дурсамжтай нандин дуунуудаас хүргэлээ. Баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл. Юу гэдэг лээ? YouTube-гаа subscribe дараарай. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Түр баяртай. Баяртай. Сэтгэлээ бүү. Сэтгэлээ бүү зовоо гомдоо үнэн болдоо чамд би дөрөв. Баярлалаа..